Би бол ялангуяа мэрэгжлийн холбоодууд, ялангуяа энэ одоо төрийн шийдвэрүүд төр маш их мэрэгжлийн одоо зөвлөгөө өгдөг, оролцдог, санал зөвлөмж өгдөг байхасаа гэж хүсдэг. За энэ бол өнөөдрийг хэлэхэд, өмнөний хэлэхэд өнөөдрийг болтол хамгийн их тутагдчихж байгаа зүйл. Төсөв дээр гэхэд жишээлбэл саналаа өгдөг. Мэрэгжлийн салбар хуулиуд дээр гэхэд жишээлбэл ар ширний чиглэлийн холбоодууд маань хувь хувьдаа нарийн мэрэгжлийн хуульчтай болоход хэцүү. Татварын чиглэлээр маргаан өсгөө туулчтай болоход өөрснийхөө жишээлбэл тусгай зөвшөөрөлтэй холбоотойгоор жишээлбэл хөдөлмөр эрхлэлтэй холбоотойгоор маргаан үсгээд үн дээр холбоотойгоор нарийн хуульчид авах хэцүү. Тэгэхээр дундаасаа хуульчдтай, мэрэгжлийн хуульчдтай болоосаа, мэрэгжлийн санхүүчтэй болоосаа, мэрэгжлийн эдийн засагчтай болоосаа ингээд өөрснийх нь эрх шиг хөндөгдсөн ямар нэгэн хуулийн дээр нээлттэй оролцдог, төрийн байгууллагууд дээр одоо мэрэгжлийн зүгээс санал шүүмж гаргадаг ийм байхад ялангуяа энэ холбоотууд бол нэгтдэг. За дээрэс нэмээд мэдлэг ур чадварын хувьд илүү сайжрах бол хэрэгцээ шаардлага байгаа. Энэ бол үнийг хэлэхэд одоогор бас жоохон тутмаг байгаа. Одоо зөвшөөрлийн тухай хуулийн дээр хэд энэ бол бараг бүхэл мэрэгжлийн холбоотуудын үйл ажиллагааны тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор жишээлбэл одоо нэгдсэн холбоо нь зөвшөөрлийн хуулийн хүрээнд бүр хилцүүлэг явуулаад манай ажлын хэсгээс оролцуулж байна тий. Бүр хилцүүлэг явуулаад за салбар салбараараа за одоо уул урхаахаа үнийг хянараа хүнснийхэн маань хүнсний тухайтай холбоотой зөвшөөрлүүдийнх нь чагсаалтыг хянараа болж гинөө хин олох хор байна сум нь олох нь зөв үү нийслэл олохгүй эсвэл тусгай агентлаг олохгүй гэдэг ч юм уу ийм байдлаар оролцоосоо гэж хүсэж байна. За ингэж ийж бол энэ хууль илүү их иргэндээ за дэрэс нэмээд бизнес эрхчлэлд илүү хээлтэй хууль болно.